дэвшигч Дэлгэр Сайхан 1964 онд Дорногов аймгийн Сайн Шанд сумд төрж 1982 онд аймгийн 10 жилийн 1-р дунд сургуулийг дүүргэсэн байна. Улмаар аймагта цэргийн алба хаач ажил бизнесийн гараага Сайн Шандаас эхэлжээ. Хуульч мэрэгжилтэд тэрээр Монголын урдаа барьдаг томоохон бизнесмэнүүдийн нэг болсон. Тэрээр нутаг оронд нь хөгжлийн олон гарц байгаа боловч өнөө хүртэл иргэдийн амьдрал төдийлөн сайжрахгүй байгаад сэтгэл дундруу явдаг тухайга ярьж байсан юм а. Ингээд тэрээр төрж өссөн нутгаа бодлогын төвшөнд далайцтай хөгжүүлэхээр 30 жилийн өмнө гишүүн болж байсан Монгол Ардын намаас улсын хурлын сонгуульд өрсөлдөж байгаа нь энэ ачаа. Бид социализмын Дорногов аймгийнхан маань улс төрийн товчооны 50% намын төв хороо засгийн газрын нарийн бичгийн дарга нар гээд маш олон одоо томчуудтай байсан. Томчууд маань маш олон дараа дараагийнхан үеийг бэлдэж өгч байсан. Дорноговоос хоёр ерөнхий сайд төрж байсан ийм аймаг шээ. Энэ удаагийн сонгуульд Дорногов аймгийн Монгол Ардын нам хүнээ дэмжиж хамтдаа хөгжи уриатай хөгжлийн төлөө бид хамтдаа химээх мөрийн хөтөлбөр боловсруулц оролцож байгаа юм а. Тус мөрийн хөтөлбөрт Дорногов аймгийн төвд цэцэрлэг, эмнэлэг, спорт цогцлбор, орон сууцны иж бүрэн цогцлбор хороол гээд олон зүйлийг барьж байгуулахаас гадна сум бүрт бүтээн байгуулалт хийхээр тусгажээ. Мөн хүний хөгжил, эрүүл мэнд, спорт, аялал жуулчлал гээд бүхий салбарт олон ажлыг хийхээр мөрийн хөтөлбөрт нь туссан байна. Энэ бүгдийг хэрэгжүүлэхийн тулд Монгол Ардын намаас улсын хурлын аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байгаа хүмүүсийг багаар нь дэмжинэ гэдгээ иргэд илэрхийлж байсан юм а. Нутаг сэтгэлтэй Дэлгэр Сайхныгаа, хуульч мэрэгжилтэд Дэлгэр Сайхныгаа, бизнесийн ухаан суулсан Дэлгэр Сайхныгаа дэндээ санхудаа их хурл итгэл өгч явуулах гэж байна. Энэ бол маш чухал сонголт шүү. Хамгийн таа бүхний маань халуун дэмжлэг хэрэгтэй байна. Бүр Дэлгэр Сайхныг дэмжээд бүр багаар нь дэмжээд гаргаж ирэх юм бол бүр сайн. Яагаад өнөөдөр манай Дорноговч маш өндөр оюуны чадамжтай хүмүүс шүү дээ, эрдэмтэн иргэд байдаг тийм учраас өнөөдөр бид нар энэ залуучуудаа ялангуяа залуучуудаа маш сайн дэмжих хэрэгтэй. Тэгээд энэ залууг би их хурлын нэр дэвшсэн бас баярлдаг.